ойлгож байна аа. За ер нь бол энэ ялангуяа энэ суман төдөө орон нутгад бол энэ дотоодын зэргээ энэ одоо оронтой төсөв нь хүрэлцээгүй байдгаас болоод зайлшгүй хамгаалуулах шаардлагатай. Тухайлах юм бол энэ сумдын цэвэр усны их ус сүрэнтэр бол одоогор хамгаалт муутай л эзэнгүүл байдаг байх гэж бодож байгаа. Тэгэхээр энэ дээр одоо та бүхний өнөөгийн байгаа энэ оронтой юмнууд хэр байна уу? За цалин хангамж нийгмийн баталгаа муу учраас одоо тэнд ажиллах сонирхолтой залуучуудын тоо бас бага байдаг болоо гэж бодож байгаа. Тэгэхээр энэ хууль батлагдсан дараагаар бас тодорхой хэмжээгээр ялангуяа хөдөө орон нутгад ажиллах энэ залуучуудын энэ одоо сонирхол нэмэгдэж зарим одоо энэ шаардлагатай амьдны цэвэр усны их ус сүргэх мэт энэ зүйлүүд бас хамгаалтай болох болов уу гэсэн ийм л зүйлийг одоо би харж байна. Тэгээд ер нь бол энэ хуулийн төслийг дэмжиж байгаа. Тэгээ одоо сүүлийн үед ялангуяа дотоодын зэрэгч биш төрийн албанд ажиллах хүн одоо байхгүй болсон. Ялангуяа хөдөө орон нутгад ажиллах хүн байхгүй болсон. Тэгээ хувийн аж ахуйн нэгжүүд ялангуяа уулуурхаан бүс нутагт бол уулуурхаан компаниуд руу бол ороод шилжээд ингээд явцдаг учраас бас энэ хууль бол зайлшгүй бас гарах шаардлагатай болов уу гэж бодож байна. Тэгээд миний төрөний асуулт одоогийн байгаа байдал цалин хангамж нь ямар байгаа. Тэгээд энийг ингээд энэ хууль батлагдаад нэмэгдсээр хэдийн хэмжээний төсөв хөрөнгө улсын зөв шаардлагатай болох юм. Тэгээд ямар одоо шинэ эерэг зүйлүүд гарч ирэх юм болоо л гэсэн ийм зүйлүүд. За гэрэлх. За 80 Чингис бригадын генерал дотоодын зэргийн штаб нар. За Наранбатар гишүүний асуултанд хариулъя. Дотоодын зэргийн штабын дарга бригадын генерал Чингис байна. За тантай олсон ямар нэгэн санал нэгтэй байна. А ерөнхий байдлаар бол 14 онд анх дотоодын зэргийн хуулийг хүчингүй болгоод буцаад 17 онд шинээр байгуулахад бас авсан ч юм байгаа, алдсан ч юм байгаа. Энэ дээр бол бид нар бол ерөнхийдөө төрийн зэргийн байгууллагыг тооцогддог. А цагдаагийн байгууллагынхаа аль багчтайгаа нэгэн адил бас төсөв санхүү нь явж байгаа. А энэ дээр зарим тохиолдолд цагдаагийн албаны тухай хуульд заасан зарим эдийн засгийн болон нийгмийн баталгаа нь хаягдсан байгаа. Ягагтгүй бид нар бол цагдаагийн байгууллагын ажилтан биш. Төрийн зэргийн байгууллагын ажилтан, дотоодын зэргийн байгууллага. А цагдаатайгаа яаж нэгддэг вэ гэхээр бид нар бол зарим тохиолдолд цагдаагийн одоо хүч хэрэгсэл хөрөлцөхөд тохиолдолд дэмжлэг үзүүлэх байдлаар хэв журам сахиулах, олон нийтийн аюулгүй байдлыг хангах, гэмт хэргийг дасан зогсгох, дэрэс төсөлт сүрэх ажиллагаа гих мишлэн байдлаар ихээр оролцдог. Тийм учраас бидний саяны энэ хуулинд хаягдсан байгаа зарим эрх зүйн байдал, зарим одоо энэ нэмэгдлүүдийг нөхөх байдлаар энэ хуулинд оруулж байгаа. А бусад төрийн зэргийн байгууллагатай бодход бас ерөнхийдөө цалин ижил. Гэхдээ онцгой байдал шүүхийн шийдвэр ерөнхий газарч одоос төрийн зэргийн байгууллага гэж тооцож байгаа. Тэрэн дээр бас энэ зарим нийгмийн асуудал тэр хууль дээр орцсон байгаа. А дотоодын зэргийн хуулиндаа энэ юм хаягдсан болохоор бид нөх байдлаар орж байгаа. Энэ нөхснөөр бид нар бас нэлээд олон асуудал шийдэгдэн тэрний нэг нь бол таны хэлээд байгаа энэ доктор сууршилтаа ажиллах тэр нөхцөл байдлаар бид хангадна. Ягдгүй л өнөөдрийн байдлаар цагдаагийн байгууллага ер нь дотоодын зэргээс хүн хүчээ авах айгүй их дуртай. Ягдгүй л нэлээд бэлтгэгдсэн учраас зэргийн алба хаас усудаас бид нар дотоодын зэрэг цагдаагийн албанаас нөөцөө хангадаг. Дээрээс нь бэлэн ажиллаж байгаа дотоодын зэргийн алба хаагчид нар цагдаагийн байгууллага шилждэг. Ягдгүй л тэнд бол давхар зарим тохиолдолд одоо илүү нийгмийн баталгаа, эдийн засгийн баталгаатай болохоор ордог. А эсрэгээрээ цагдаагийн байгууллагаас дотоодын зэргийн байгууллагад орох сонирхолтой хүмүүс байдаггүй. Тийм учраас бид нар энэ хуулийг батлаад хэрэгжүүлвэл энэ асуудал аяндаа арилаад дотоодын зэрэгт аль багш нар маань доктор сууршилтаа ажиллана гэж ойлгож байна. За баярлалаа. А бусад таны асуусан хоёр дахь асуудал нэг уучлаар төсөв санхүүтэй холбоотой асуудал. Тэр бол орон тооны асуудалтай холбоотой байгаа. А энд бол төрийн зэргийн байгууллага, зэргийн байгууллагын энэ нийт хүн хүч хэдр нь бол төрийн нууцын жагсаалтанд багтсан байгаа болохоор энд бол танд нээлттэй хэрэг боломжгүй байна. Гэтэ тусдын таны асуултанд бас хариулахад бэлэн байна. За баярлалаа. А төсвийн талаар ямар нэгэн өнөөдрийн байдлаар нэг дарамт эдгээр төсвүүдээр нэг нэмэлт төсөв одоогор шаардлагатахгүй. За хариулт дуустал. Нэг
асуултын хариултын дараа санал хураалт явуулна. Гишүүд чуулганы асуулт хариултын цаг дуусна. Гишүүд чуулганы танхимд санал